тэндийн нүд урд зоргоос үл хамааран ажиллах ингэжэж олон улсад хөдөлмөрийн зөвшөөрөгдөх ёстой. А лабораторид бол тавигдах нэг 2-3 чухал стандарт бий л дээ. Хамгийн гол нь бол лабораторид тавих чанарын стандарт гэж би нэгдүгээрт нь. Хоёрдугаар асуудал бол тухайн лабораторид хэрэглэгддэг аттестатчлсан стандартчлсан загварыг зохион бүтээгчийн олон улсын стандарт гэж би. Гуравтх нь бол дэлхийн аливаа лабораторид ур чадварыг сорих олон улсын стандартыг хэвшүүлэх гэдэг ийм гурван зүйл бий л дээ. Энэ гурвыг одоо зэрэг хэвшүүлж чадсан Монголын анхны одоо лаборатори болсон Монгол Улсын Гэлөнгийн Тавилын лаборатори бид бол энэгээр бахархаж байгаа. Монголын анхны ийм лаборатори. Хоёрдугаарт бол энэ чандрын стандартыг хэвшүүлж тэрнийг бол аттестатчилж ассесмент үнэлгээ хийгээд Америк нэгдсэн улсын үндэсний итгэмжлэлийн байгууллагаас бүр тусгай хүмүүс ирж энд одоо үнэлгээ хийж байгаа юм л та. Хүний нөөц нь энэ ур чадвар нь одоо үр дүн хэр байна гэд. Ингээд эдгээр гурыг зэрэг одоо хөвшүүлсэн лаборатори бол дэлхийд дээр нэг эднийхэр нэг 800 орчим лаборатори, дэлхийн дээр нэг 800 орчим лаборатори энэ Америк нэгдсэн улсын үндэсний итгэмжлэлийн байгууллагын Америк нэшнл ахирдаш борд гэж юм байгуулгаар одоо итгэмжлэгдсэн байдаг. Энэ дотроос нэг 3-ыг зэрэг хөвшүүлж байгаа лаборатори бол дэлхийд дээр гарын 5 өрөөнд багцсан 5 байгаа. Нэг нь Монгол Улсын Гэлөнгийн Тавилын лаборатори. 2015 оны сүүлд хамгийн сүүлийн итгэмжлэлийг авсан. Ингээ 3 итгэмжлэлийг зэрэг хөвшүүлж байгаа. Зүгээр итгэмжлэлийг юу гэдэг нэг алтан утас од нь авдаг шиг аваад өргчдөг. Эсвэл одоо авраг цол аваад өргчдөг шиг юм биш л дээ. Энийг хадгалж одоо энэ төвшөндөө тогтмол одоо юу гэдгийг ажиллана гэдэг тийм ээ чанар удирдлагын системийг хэвшүүлнэ гэдэг бол өөр их том хариуцлага болж байгаа. Энэ нь бол бид одоо нэр төртөө биелүүлж явж байгаа. А энэ амжилт энэ бол маш том одоо бахархал амжилт юм л дээ. Энэ амжилтны өргөт бол мэдээж ганцхан тэгш баярын хүч оролцоо байгаагүй. Ирэх жил манай 60 жил болж байгаа. Энэ хугацаанд ажиллаж исэн үе үеийн одоо удирдлагууд, инженер техник ажилтнууд бүр тэнд ажиллаж исэн одоо дээж бэлтгчээс эхлээд маш олон хүмүүсийн одоо хөс хүч, залуу нас одоо мэдлэг чадвар одоо шингэсэн ийм одоо үр дүн л дээ. Тэгэхээр геологийн төв лабораторич их онцлогтой юм л да. Яа дандаа геологчд, физикчд, химикуд, одоо IT-ийн мэрэгжлтэнүүд, программистуд байдаг ийм одоо онцлогтой яг шинжил ухаанд суурилсан ийм одоо хандлагатай ийм байгууллагалт. Ер нь одоо манай улсын геологийн төв лаборатори одоо бид бол уул уурхаан ус олчлаа. Тэгээ энэ судалгаа шинжилгээ маань яг дэлхийд одоо та хэлж байгаа л да дэлхийн стандарт хэвшүүлж байгаа гэж байна. Тэгэхээр ер нь судалгаагаар яг хэддгүүрт явд юм манай улс. Яг нь ер нь бол ийм л дээ. Монгол сая та хэл Монгол улс бол эдийн засгийн уул уурхаас хамааралтай ийм эдийн засагтай эдийн засгийн төрөлжиж чадаагүй тийм ч юм уу хэж байгаагаар бол тийм солонгор чадаагүй тийм эдийн засагт орно утгахгүй инлэгөө явж байгаа юм хөгжиж байгаа юм орно л да. Тэгээд эдийн засаг нь уул уурхаас хамааралтай байгаа бол энэ уул уурхаас ажиллаж байгаа энэ байгууллагууд тэр дундаа лабораториуд бол энэ олон улсын стандартыг хэвшүүлсэн байх хэвээр. А манайх жишээл бол олон улсын стандартыг хэвшүүлээд эхлэнгүүт нь манай дээж өгдөг энэ компаниудын дээж бэлтгэж авч ирдэг хүмүүс нь олон улсын түвшинд стандартыг хангасан байх ёстой ийм шаардлага тавигдж байгаа. Энэ утгаараа бол бид нар жишээлбэл одоо энэ 1000 гаруй компани байгаа нэг 3000 орчим хайгуулын лиценз эзэмшдэг 1000 гаруй компаниуд байгаа. Эдгээр компаниудын уул уурхаан салбарт оруулах оруулсан хөрөнгө өгөөжийг нэмэгдүүлэхэд итгэмжлэл лабораторид оролцоо гэж нэртэй сургалтыг бид 7 хоног болгоны 4 дэх өдөр болгоно. Эдний одоо инженер техник ажилтнууд, геологчид, одоо дэжлэгчид болно. Одоо удирдлагуудад нь зориулж энэ сургалтыг хийж байгаа. Ингээд өөрөөр хэлбэл нэг байгууллага стандартыг хэвшүүлж олон улсын төлөвийн зөвшөөрөгдөж энэ төвшөнд ажиллана гэдэг бол өөрөө нөгөө байгууллагуудад нь бас тийм чадамжийг шаардаж эхэлдэг ийм учиртай байгаа юм л да. Тэр утгаараа бол энэ бас их сайн өгөөжтэй, ийм сайн зүйл болж байгаа гэж бодож байгаа. А дээрэсн болох бид одоо бас сөүлүүд хийж байгаа зүйл бол энэ манайх дангаараа энэ олон улсын стандартыг одоо манай лаборатори хэвшүүлэхээс гадна
энэ салбарт ажилладаг хувийн болон хувьсгалын лабораториуд өөрсдөө болсон олон улсын стандартыг хэвшүүлж сурах хэвээр ингэж одоо өрсөлдөөнийг бий болгох хэвээр тэдний чадварыг сайжруулахад одоо үндэсний лабораториудын чадварыг сайжруулахад одоо итгэмжлэл лабораторио оролцоо гэж нэртэй бас сургалтуудыг бас бид нар зохион байгуулж байгаа. Ерөөсөө энэ ямар нэг зүйлийг бол хүний нийгэм бол өөрөө нэг анханасаа мэдчихдэг чадчихдаг байдгүй мэдж сурч чадах хэвээр мэдж сурч чадсан бол нөгөө нөхдөдөө энэ мэдлэгээ одоо ингээд нутгшуулах хэвээр тий болж байгаа юм л хуваалцах хэвээр хамтдаа өгч тий хамтдаа өгч хэвээр болж байгаа. Одоо ер нь яг манай улсад уул уурхай салбар та яг ер нь дараагийн 5 жил чинь дараагийн 10 жил ямар хэмжээнд очих гэж бодож байна? Яг физик хүний хувьд ч тийм энэ лабораторийг өдөртөж байгаа хүний хувьд тийм энэ бидэрт ямар ирээдүй вэ? Энэ бол биднес шалтгааллах юм. Мэдээж дэлхийг шалтгаална. Дэлхий бол хавтгаа болчиход байна. Одоо Монголд гаргасан нэг шийдвэр дэлхийн одоо юу гэдэг одоо хөрөнгө мөржүүдийн үнийг савлуулдаг болж байна. Дэлхийд гарч байгаа шийдвэр Монголын одоо хөрөнгө мөржүүд чинь Монголын одоо эдийн засгт нөлөөлдөг юм болж байна л да. Тэр утгаар бол бид үнэхээр зөв хандлагатай, зөв чиг баримжаатай байж чадах юм бол ойрын ирээдүйд Монголын одоо уул уурхай салбарын ирээдүй бол гэрэлтэй байна л да. Ялангуяа бол би зүгээр энэ дээр нэг юм хэлхийг хүсэж байна. Сүүлүүд бас ярьж байгаа. Одоо хүмүүс их ярьдаг болсон байна лээ. Тогтвортой байдал гэж их чухал юм байна. Ялангуяа хууль эрх зүйн тогтвортой байдал, гэрээний одоо хариуцлагын тогтвортой байдал, урт хугацааны одоо тогтвортой хамтын ажиллагаа түншлэл энэ их чухал байгаа хэрэг. Жишээлбэл юу гэдгийг одоо Эрдэнэтчийг нэг төслийг хэрэгжүүлэхэд одоо тэрнийг одоо Эрдэнэт оюу толгойн томоохон төслийг хэрэгжүүлэхэд бэлтгэл ажил нь одоо 3-аас одоо юу гэдэг 1-ээс 10 жил байх жишээд. Дахиад тэрнийг төслөө одоо тэн зөрүүлж одоо хөрөнгө мөнгө босгохтой холбоотой ажлууд юм. Хөрөнгө босгоод тэрнийг одоо уул уурхай үйлдвэрлэлээ явуулах тий. А уул уурхай үйлдвэрлэлээ чигдрүүлэх ашигт одоо ашигын авч эхлэх. А тэгээд дахиад хөрөнгө оруулсан тухайн улс орн байна, тухайн компаниуд байна, сангууд хөрөнгө маш хэмжээний нэг хүн дангаараа нэг оруулчихвч нэг байгуул. Маш олон газараас мөнгө төргийг босгож татаж, фаундрайзинг хийж одоо хөрөнгө оруулалтыг татаж байгаа. Эдгээр энэ зүйлүүд нь бол үнэхээр энэ тогтвортой байна гэж итгэл байх юм бол энэ цөөрлөж хөрөнгө оруулалтыг шийддэг ийм механизм. А тогтвортой байхаас энэ үйл ажиллагаа хууль эрх зүйн тогтвортой байхаас гадна энэ уул уурхайн салбарын аюулгүй байдал тийм сефти гэж зүйл их хамгийн чухал байдаг л хөрөнгө оруулалт хийхэд. Одоо гад томоохон хөрөнгө оруулалтын одоо сангууд томоохон хөрөнгө оруулалтын компаниуд бол энэ одоо тухайн уул уурхай явуулж байгаа компани урд нь бол аюулгүй байдал хүний аюулт хэр зэрэг анхаарч чадсан бэ тийм энэ хэр зэрэг тогтвортой явж чадах юм бэ энэ үнэхээр 30 жил энэ тогтвортой байх юм байна гэвэл ийшээг энэ бол нэг 15 жилийн хугацаанд нийт оруулсан хөрөнгө нөхчих юм байна. Үлдсэн 15 жилд бид нар юугаа одоо ашигхай хүртэх юм байна. Дахиад дараачийнх нь одоо 10 жил бид нэг уул уурхай хаалтаа хийх юм байна гэд ингээд ийм том агуулгаар нь урт хугацаанд харж ингэж л одоо уул уурхай хөөчих учиртай бид одоо ингэж харж ингэж тогтвортой байж ингэж тогтвортой хандаж тийм ээ дээр дөрвөн ингэж л одоо Монголын уул уурхай илүү сайн байх боломжтой. А зүгээр одоо бол яг хуу ганцхан уул уурхай биш. Альваа эдийн засаг бол дандаа тийм динамик тий. Одоо өсөлт буралтын үед байдаг. Одоо энэ супер одоо уналтын цикл одоо ингээд дэлхийн даяар бий болж байна л да. Жишээлбэл одоо юу гэдэг нь арабын орнуудад нефтийн үнэ хэд дахин буучихсан тийм ээ. Одоо сая жишээлбэл одоо Канадад очлоо. Канадын одоо уул уурхай томоохон үзэсгэлэнд очихд бол хуучмал хөл тавих зай олддгүй байсан. Одоо бол тэнд баг Монгол гэр дотор байраад сууж исэн ч хүмүүс одоо төрөхгүй хэмжээнд ийм байгаа. Тэгэхээр энэ бол зөвхөн Монголын зовлон биш. Энэ бол дэлхийн проблем байгаа байхгүй. Уул уурхай хөрөнгө оруулагчид Монголд ирэх нь буурлаа шиг юм. Яг тэр ч гэсэн адилхан л Канадад ч гэсэн нөлөө адилхан байх гэсэн. Адилхан л байгаа байхгүй. Тэгэхээр чинь бол энэ бол зүгээр юм. Бид бол нэг зүйлийг л ойлгомоор байгаа юм л. Дэлхий дээр бол бид ганцаараа байгаа юм шиг. Бид бол 100 гаруй орн байна. Дэлхий дээр маш олон орнууд байна. А бид бол зөвхөн галактик нэг том утгаар мутхан бол хүний тархинд галактик төр чигтэй багтаж байна шүү дээ. А тэгээд дотроо бол одоо энэ галактикд байгаа гариг эргэсүүд дахиад энэ дотроо дэлхийн
дэлхийн дотор одоо ТВ дотор одоо улс дотор бид нар жишээлбэл аймаг гэдэг тийм ээ. Ингээд одоо харах юм бол юм чиг сонирн байгаа байхгүй да. Яг түрүүний таны хэлжсэнээр одоо та бас цөмийн нэгэн газрын дарга байсан тийм ээ. Энэ талаараа одоо бидний уул уурхай ашиглалаа. Одоо жишээлбэл нүрс дээр. Одоо нүрс үнс болно, үнс болохгүй. Хятад улс руу гаргана, гаргахгүй гэнтэргэл одоо маргалтал. Маргалтал юм л да. Тэгээ ер нь та энэ дээр ямар бодлоо? Манад нэг одоо юу гэдгийг манад байгаа баялаг стратегийн болчдаг. Өөр газрын баялаг стратегийн биш болчдаг байж болохгүй шүү дээ. Стратегийн баялаг гэж үнэнд бол байхгүй шүү дээ. А харин стратегийн хувьд зөв ашиглах ёстой байгаа байхгүй. Зөв ашиглах ёстой. Тэ? Тэгээд жишээл сайн нүүрсээр жишээ авчаа шүү дээ. Бид бол одоо юу гэдгийг энэ одоо дэлхийн зах зээл дээр одоо хогсчих нүүрсийн нэг талаар зардаг байсан. Одоо 30-аар зарч чадахгүй байж шүү дээ. Энэ бол зөвхөн Монгол биш. Сайн өнөөдөр чинь одоо Клинкор гэдэг Австрал одоо шилүүд нүүрсэн хуурхаа хааж байгаа байхгүй. Энэ чинь бол хөлөх зэрэг сатлан хөч чадахгүй болчих. Энэ тохиолдолд бид нар дахин шинээр стратеги бий болгох хэрэгтэй. Өчигдөр бол их хурлын дарга Японд авч ирээд гэлж нүүрсийг дахин боловсруулж авах хэрэгтэй. Нүүрсэн дотор бол нэг сонирхолтой зүйл хэлэхэд бол одоо юу гэдэг нь уран гэдэг химийн томьёото, төмөр гэдэг химийн томьёото, цис гэдэг химийн томьёото шүү дээ. Нүүрсэн химийн томьёо байдгүй шүү дээ. Яг олон одоо датануудын нэгтгчээс нүүрс чанартай чанаргүй гэж гаргадаг. Тэр чинь цаагаараа юу гэлж зэрэг нүүрсэн дотроос их олон зүйлүүдийг бид одоо олж харж чадах юм байна, гаргаж чадах юм байна. Жишээлбэл нүүрс бол жишээл байгаль дээр байгаагаар өөрөө маш том юу гэдгийг шүүлтүр фильтр багхгүй. Одоо бид нар энэ ууж байгаа энэ ус байна. Ингээ цихэл өвждөг. Би одоо уссаар одоо доктор хамгаалж байгаа л даа. Одоо юу гэдэг нь дээшээ агаар мандалд гарна, доошо орно, газрын хөвлөлөө орно, буцаад дээшээ одоо шүүгдээ дахиад дээшээ гарч ирээд ингээд дээшээ ингээд цихэл өвждөг жишээт баг шээт. Тэгэхээр энэ нүүрсэнд байгаа энэ олон одоо төрөл дэлмүүд тийг бол одоо зөв ашиглах, одоо эцсийн бүтээгдэхүүн болгож ашиглах тийм ээ боломжтой байхгүй та. Одоо тэгээд сая Франц ч гэсэн болоод өнгөрч л дээ. Ер нь бол ерхэд бол энэ нүүрсээс татгалзсан нарны эрчим хүчийг ашиглая гэдэг үү. Та бас урааныг бол бас ашиглах нь зүйтэй гэдэг талд төсөлдөг юм шиг. Хурлдах болоод байжсан гадна бас гадааны шар өнгөтэй нутаг авчирсан байлаа л гэж байна. Ер нь яг урааныг Монгол бас яг яаж ашиглавал зүйтэй вэ нэгдүгээр. Яг энэ хүмүүс яг нэг зүйлийг ойлгох ёстой л доо. Энэ урааныг нэг нөхдөд авчир болчихсон. Тэр нэг дахиад гаргаад ирэх гэж байгаа юм шиг л тийм л юм ярцгаах юм. Юм тийм зүв хандлагатай шинжилгээ хандах хэрэгтэй. Уран гэж зүйл чинь дэлхийн өсгөл Монголын одоо газрын хөвлөд одоо эдийн засаг агуулгатай байж исэн байна. Зүгээр хаанаас ч одоо нэг тон шороог тий. Одоо бид нэр сууж байгаа газрын дурсныг тоон шороо авахт л тэн дотор ураан толох турга хэмжээгээр байж идэх. Дэлхий дээр байгаа мөнгөний тархалтаас дэлхий дээр урааны тархалт илүү их байна гэж судалгаа гарчсан байна шүү дээ. Тэгэхээр энэ урааныг бол зөвхөн эрчим хүч гаргадаг гэдэг талаас харж юус болохгүй. За яг цөмийн зэвсэг хийдэг улсууд бол зэвсэг хийж байна. Урааны гэхдээ маш олон одоо физик химийн одоо процессыуд явуулсан дараа тий. Одоо хим одоо цөмийн зэвсэг хийж байна. Цөмийн түлш хийж байна. Дахиад дээрэс нь одоо урааныг боловсруулах хэвсэл бол одоо богино настаа, урт настаа изотопууд гардаг. Жишээлбэл богино настаа изотопуудаар бол жишээлбэл эрүүл мэндийн салбарт ашиглаж байх жишээт. Тэгэхээр бол энэ урааныг зөвхөн уурхаа гэдгээр нь харах биш, бүхлээр нь харах хэрэгтэй. Би сайн нэг хэлээд юмыг ингээд бүхлээр нь харах хэрэгтэй. Галактик гэдэг шиг л зөвхөн ураан ярахт бол нэг урааныг ингээд бүхлээр нь харах хэрэгтэй. Урааноос бид юу ашиглаж болох вэ? Мэдээж энд өндөр өгөөжтэй байхын зэрэгцээ тэнд бас сөрөг талууд байдаг. Тэрнээс нь яаж хамгаалах юм бэ? Тэ? Цөмийн болон цацрын хяналтгээд олон улсын атом энерги агентлагийн одоо гол одоо барьж хэрэгжүүлдэг хоёр зүйл байгаа, ойлгохгүй.
нэг нь бол цөмийн болон цацрын хяналтыг яаж одоо